Өнөөдөр гадаад харилцааны яамд ардчлалын дархлаа хууль дээдлэх ёс ба ардчлал бүс нутгийн хурал боллоо. Дэлхийд дахинд ардчлалын чанараа хууль дээдлэх ёсоо төрийн институтын чадвах иргэдийн оролцоо улс төрийн туйлшрал тулгамдсан асуудал болж байгаа учраас манай улс ардчлалын ирээдүйд доктортой байдлын талаар бүс нутгийн хэмжээнд өндөр түвшний яриа хэлэлцээг санаачилж байна. Энэ удаагийн хурал нь Монгол улс Швейцарын холбооны улсын хамтын ажиллагааны хүрээнд хэрэгжүүлж байгаа ардчлалын асуудлаарх бүс нутгийн яриа хэлэлцээрийн санаачлагын 2 дахь томоохон арга хэмжээ. 2025 онд зохион байгуулсан зөвлөлдөх ардчлал ба үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт сэдв анх дугаар хурлын үргэлжлэл гэдгээрээ онцлогтой юм а. Энд яг ингээд Монголд ямар асуудал байна, Монголд байгаа асуудлыг яаж шийдэх гэхээс илүүтэйгээр дэлхийн нийтийн түвшинд хөндөрлөгтний өмнө энэ ардчлалын сорилт бэрхшээлийн эмзэг байдал яагаад бий болоод байгаа юм? Түүнийг яаж даван туулах юм? За энэ дээр шилбэл Америкийн жишээ, Солонгосын жишээ, Японы жишээ, бусад Европын улсуудын жишээ. За би бол Монголынхаа жишээг ярьлаа л да. Яг тэгэхээр манай улсын түүх бол 1990 оны ардсан ховсгол 92 онд үндсэн хууль баталсан. Тэрнээс хойш одоо 30 жил өнгөрч байна. Энэ 30 жилийн хугацаанд биднэрт ямар асуудлууд байв? Зөвхөн сонгуул болсноороо л одоо бид нар ардчлалын одоо тэр нэг элементийг эдлээд байгаадаа биш, өдөр тутам сонгуулийн бус үед ч гэсэн иргэд өөрөө хяналттай байх, татвар төлөгчдийн мөнгө юуны төлөө яаж зарцуулагдаад байгаа юм, тэн дотроос ямар нэгэн хулгай хийх нөхцөл байдал байгаад байгаа бол түүнийг хуулиар засах ёстой. Нөгөө авилгын индекс гэдэг зүйл чинь цаасан дээр байдаг зүйлхээс илүүтэйгээр хүмүүсийн амжиргаа бодит ядуурлын шалтгаан нөхцөл болчиход байгаа. Энийг тэгвэл бид нар яаж бууруулах вэ? Тэхийн тулд бид жишээлбэл парламентын гишүүний хувьд энэ дээр ямар санаачлагуудыг гаргаж байгаа вэ? Цаашдаа ямар төлөвлөгөөтэй байгаа вэ гэсэн агуулгуудыг л хуваалцлаа. Хурлын их нэгсэг ардчлалын эмзэг байдал ба дархлаа сэдвт хэлэлцүүлэхээр ардчлалын тогтолцоонд нөлөөлж байгаа хүчин зүйлсийн тухай, хоёр дахь хэсэгт ардчлал ба иргэдийн оролцоо сэдвт хэлэлцүүлэхт дэлхийд зөвлөлдөх ардчлалын онолыг хөгжүүлэгч Стэнфорд их сургуулийн профессор Пишкин иргэдийн зөвлөлдөх механизм бодлогын үр нөлөөний талаар, гурав дахь хэлэлцүүлэг нь үндсэн хуулийн шинжилэн төрийн тогтолцооны үр нөлөө ардчлалын чанарт хэрхэн нөлөөлж байгаа талаар санал бодлоо солилцсон юм а. Миний бодлоор зөвлөлдөх ардчлал нь аливаа ардчилсан тогтолцоонд маш чухал. Учир нь ардчлалын үндсэн зорилго бол ард түмний хүсэл зориг бодиттой хэрэгжиж байгаа бодлого шийдвэртэй холбох явдал юм а. Иргэд зөвлөлдөх үйл явцад оролцсноор тэдэнд үнэн зөв мэдээлэл хүрч бие биенээ сонсож өөрсдийн асуултанд хариулт авч чаддаг. Ингэснээр тэд мэдээлэлд суурилсан шийдвэр гаргах боломжтой болдог. Тэгэхээр ард иргэдэд хангалттай мэдээлэлтэйгээр сонголтоо хийсний үндсэн дээр боловсруулсан бодлого илүү дэрүү, эсвэл хагас үнэн худал мэдээлэлд төрөгдүүлсэн суртал хулгад автан гаргасан шийдвэр дээр суурилсан бодлого илүү дэрүү. Бид дэлхийн олон оронд нийт 160 зөвлөлдөх санал асуулга зохион байгуулсан. Тэдгээрийн олонх нь бодлогод бодит нөлөө үзүүлсэн. Жишээлбэл Япон, Бүгд найрамдах Солонгос, Тайван, Америк нэгдсэн улс, Баруун Европ, Африкийн орнууд хэрэгжиж байсан. Гэхдээ Монгол улс энэ чиглэлээр тэргүүлэгч орон гэж хэлж болно. Учир нь үндсэн хуультай холбоотой асуудлаар зөвлөлдөх санал асуулга явуулах эрх зүйн зохицуултыг хуульчилсан. Энэ нэг талаар ард түмний гаргаж болох хамгийн чухал шийдвэрийн тухай асуудал юм. Өнөөдөр энэхүү арга дэлхийн олон оронд хэрэгжиж улам боловсронгуй болсоор байна. Сүлэнчдүүдэд улс төрийн туйлшрал нь ардчилсан орнуудын өмнө тулгарч байгаа хамгийн том сорилтуудын нэг болоод байгаа юм. Иймээс хурлын 4 дахь хэсэгт улс төрийн туйлшрал ба Аз тэв сэдвүүд хэлэлцүүлэхээр нийгмийн хуваагдмал, захим орчны нөлөө, популизм, Бангладеш, Япон, Индонез зэрэг орны төлөөлөгчид улс төрийн туйлшралын шалтгаан, үр дагавар, түүнийг даван туулах бодлогын шийдлүүдийн талаар дурчлагаан хуваалцсан юм а.